За өдрийн минь төргий та бүхэнд. За өнөөдрийнхөө видео зөвлөмжөөр Excel програм дээр автоматаар та бүхний хамгийн дуртай фонт эсвэл хамгийн дуртай фонтын хэмжээг хэрхэн тохируулдаг талаар та бүхэндээ тайлбарлах болно. За Excel програмыг анхлан нээхэд ингэж нээч. Шууд автоматаар энэ үсгийн фонт бол ингээ гараад ирдэг. За Calibri 11 фонт хэмжээтэй. За миний хувьдлах дээр Arial гэсэн фонтыг ашиглах их дуртай. Энэ Arial гэсэн фонтыг. За тэгээд үсгийн хэмжээг 8 дээр нь ашигладаг. Үсгийн фонт хэмжээг 8 гэсэн хэмжээнд дээр яг хараад жоохон нэг парвагаад авахгүй тэрнэл хараад тэрнэлтэй 100% дээр бол тэгээд бүр арай жоохон томруулж болно 9% ч юм уу тий 9 гэсэн хэмжээтэй ч юм уу. Энэ дээр хэлбэл үсгийн фонт бол солидгийг мэдж байгаа шүү дээ. Энэ дээр фонтын хэмжээг энэ дээр фонтын нэрийг энэ дээр фонтын хэмжээг ингээд солидог. За тэгэхээр яг Excel програмыг анхлан нээгдэх үед ерөөсөө яг ийм л хэмжээтэй, ийм үсгийн фонт, ийм хэмжээтэйгээр л нээгддэг. За нээгдэх болгондоо би автоматаар механикаар энэ бүгдийг сонгоод за үсгийн фонтыг Arial болгоод энэ хэмжээг 8 болгож өгдөг. За ингээд би юмудаа хийж эхэлдэг. Тэгэхээр Excel нээх болгондоо энэ тохиргоог хийж яснаас нэг удаа өөрийнх нь хамгийн дуртай фонт хэмжээндийг тохируулаад өгчвөл цаашдаа энэ Excel нээгдэх болгон таны дуртай фонт, дуртай хэмжээгээр бол Excel файл нээгддэг болно гэсэн үг. За тэгэхээр энэ тохиргоо хэрхэн яаж хийдэг талаар та бүхэндээ тайлбарлая. За юуны өмнө хэдүүлээ энэ file гэсэн команд руу ороод эндээс options гэсэн сонголтыг хийж өгнө гэсэн options. За тэгээ энэ general гэсэн энэ хэсэг дээрээсээ энэ body font гэдэг за when creating new workbook буюу Excel файл шинээр нээх үед хийгдэх тохиолдол гэсэн үг. За энэ дээр би Arial гэсэн фонтоо сонгоод өгчнө. За энэ фонтын сайзыг 8 гэж өгчнө гэсэн үг. За ингээд окей. За ингээд өгч जैन. За Excel програмаа унтраагаад гараа л гэж байна тий. За ингэсний дараа үр нөлөө мэдгэнэ гэж. За ингээд окей. За энийг хаалаа. За буцаагаад Excel програмаа нээ. За ингээд яаж чинь Arial гэсэн фонттой 8 хэмжээтэй шууд ингээд нээгж байна. Өмнө бид нар Calibri гэсэн фонт 11-ээр нээгддэг гэсэн бол одоо Arial гэсэн фонт 8 хэмжээтэйгээр нээгж байна. Ингээд л тохируулчлаа автоматаар. За одоо ингээд Excel нээгдэх болгонд ерөөсөө яг л энэ фонтын хэмжээгээр бидний Excel файл нээгдэнэ. За ингээд туршаад үзээрэй та бүхэнд амжилт хүсье.